Өрд өмнө байгаагүйгээр дэлхийн хүн амын дийлэнх нь хот суурин газар амьдч байна. Хот суурин руу чиглэсэн их нүүдэл төвлөрөл байж болох хэдий ногоон байгууламж зайлшгүй төлөвлөгдөх ёстой. Ирээдүй хойч үедээ ногоон, цэвэр, эрүүл амьдрах орчинг үлдээх хэрэгмэлзэл бидэнд бий. 2050 он гэхэд 6 тэрбум гаруй хүн хот суурин газарт амьдрах төлөвтэй байна. Мод бол байгалийн агаар цэвэршүүлэгч юм. Ой модод агаарын температурыг 2-8 хэмээр бууруулж байдаг. Хотын ногоон бүс нь агаардах хорт бодисуудыг цэвэрлж, нүүрс төрөгчийг шингээснээр уур амьсгалын өөрчлөлтийг багасгах ач холбогдолтой. Амьдарч буй хот суурин газраа илүү ногоон, илүү цэвэр, илүү аз жаргалтай болгоцгоё.